Элчүү бодол. Амьдралын бараан сүгдэрт зүрх алдан бултагнаж, айсвэ цагийн гэгээг хүсэн итгэл тавин бүлтгэнэж, сэтгэлдээ хураасан шаналлаа дотроо нууцлан бөгшиж, сэхүүн зандаа хөтлөгдөн жүжиглэж явандаа заяа минь. Борог чөндөө хоногуудыг тэсэн өнгөрөөж ядахтаа болчмогийн хонгор ханыхаа бодлогын үгэнд тийжлэхтэй болохгүй бүтшгүй бүхнийг бодон бодон уймрахтаа бор хатуу дарсаар бодлын хүлээсээ тайлах юм да. Эрх хүний ноён нурууга эрхгүй нэг хазаалгаж яваадаа инхри танхил үрийнхээ өмнө нам балдан гудааж яваадаа амьдралын ширүүн тэмцэлд арга ятан яваадаа алгхан зүрхнийхээ гүнд шимшрэл тээж явандаа. Од хэмэртээ явах орь залуу насанда олхио алдан гуниж хундаг эргүүлж яваадаа ахин дахин зүдэж сэтгэлэн чилэн зовоовч аюулын инээдэнээс татгалзаж чадахгүй юм. Бүр түүхэн эргэцүүлэлдэ удмын нэрээ бодож битүүхэн сэтгэл дотроо өөрийгөө зэмлэн харилхаж хөтүү амьдралын гашууныг хатуу дарсаар амталж хэсэгхэн чатууга тайтгарч сэтгэлийн амгаланг мэдлэх юм да. Эр хүний нулимсаа тэсгэл алдан урсгахтаа их нэртэй тонин мэгшиж эргээд нэг тайвшрахтаа хад тэсвэр суусан Монгол хүний төвчээр ухаана хаан гэж орхисноо хаяахан одон гайхах юм. За яхав хөрх. Залуу хүн алдаал биз. Замлангийн дотгорт түүртэж зүрх алдан халгаал биз. Болохгүй бүхнийг туулаад бохирд сүгдэн доройтоол биз. Болж байгаа мэт аяг л бусдын өмнө жүжиглээл биз. Айсаар болж өгдөггүй элдэвтэй энэ хорбот амьдралын дардан замаар өөдлөн дивжсэн нь цөөхөн арчаа алдан өнөөдөр анхиа муутай явлаач ахиад жавхаа нэмэн толилдож явах өдөр байдаг юм шүү. Зуурдын цэндэл авчийдэг жүмцтэй дарснаас залхлаа зовж олсон бүхнээ зөвхөн түүгээр л сольж барлаа. Тус нулимсандаа хутгалдан нам балдж ханлаа. Намайг гэсэн өргөсөн түлхэж дуслаа. Үйлэн үзэж ява. Үнэн чамрагтан очиод оо. Уг бүхний нууцлаад үлдсэн амьдралдаа зөв явъя та. Охин хонгор үрийнхээ өмнө орон гэртээ цомцоогоод омог вардан монгол хүний жавхаа сүрээ харуулъя да.